Би бол энэ челленжийг бол давж чадсангүй. Энэ челлендж бол надад амар ахтсан зүйл байна. Сайн бацхан аа их маань тухай нь миний дараагийн бичлэгийн тавтан морилно. За энэ удаагийн бичлэгээр яг юу хийх вэ гэвэл spicy noodle challenge хийх байгаа. Тэгээд энийг бол өмнө нэгдэж үзэж байгаагүй яг ямар амттай гэдгийг нь бол сайн мэдэхгүй байна. Тэгээд өмнө нь бол бичлэгнүүдээс үзэжсэн жоохон маш их халуун авах юм шиг. Соус нутгаа дуусчихсан. Одоо идэв. Я. Ямар аймар юм бэ? Би нэг жоохны гэдэл ингэж шээ. Сайн ингээд ходоод бүр ингээд амар халаад тэгээ жоох хүүт агаар амсгаллаа. Би бол энийг давж чадахгүй байна. Гэхдээ яг хоо бүгдийн дээр дуусах гад үзье. Одоо ийм жоох ийм хөөлцсөн байна. Ингээд өөрөө зовоох надад шаарлах байв.
One hour later. За тэгээд гоймгоо тэ дуусчихсан. Амар халуунаагаа тэлээ. Тэгээд миний ходоодыг юм бол маш их түллээ. Тэгээд ер нь л энийг туршиж үзээд хэрэггүй юм байна. Амар халуунаагаа тай байна. Би өмнө нь бол халуунаагаа тэ мэдчихсэн. Гэхдээ энэ шиг амар юм халуунаагаа тэм зүйл хийчихсэнгөө тэгээд би ер нь челленжийг ер нь давж чадсангүй. Тэгээд ер нь бол нэг миний бодсноор ус уусан жоохон бороотчих шиг боллоо. Ус уугаад миний гиз амар дүүрээд тэгээд бүр гизээ даахгүй биш юм байна. Ер нь бол ус уугаад хэрэггүй юм байна. Ер нь бол сүүл уух хэрэгтэй байна. Би гэхдээ сүү уусан л та. Гэхдээ яг ус уумаар санагдаад байгаа байхгүй. Тэгээд ус уучихсан чи арим бороотчих гэж таага. Тэгээд дараагийн хэмчлэгээр уулзгаа.